Ne kar, ne kar, ne kar, ne kar. За нэг юм дурсч үзэж байна. Team match, let's go. The blue team has scored for the first time. Show mercy. Enemy down. Cover me. Enemy down! Cover me!
to win. Сайн байна. Ютубер болж байгаа юм. Сайн уу, сайн уу? Наваг үзэж байна уу? Дайлуу надад линк надад өгөөд гэж хэвгүй. Линк нь олдгоо. Линк нь олохгүй шүү дээ. Линк нь өөр олдгоо гэж байна шүү. Линкийн хаанаас болох вэ? YouTube push над юуг чинь YouTube-ийн чинь линкийг би хаанаас олох вэ? Хаанаас үсээд байгаа юм та нар? Анар юунаас үзэж ийн тэргийг хэлээд өгөөч ээ надад. Нэг үзэж байгаа ганц хоёр хүн л авч байна. YouTube-с үзэж байна шүү. Харин YouTube-ийн надад линкийн ямар нэг аргаар өгч чадах уу? Линкийн би авмаар байна. Би өөрөө яг юун дээр гарч байгаа, яаж байгааг нь олдгүй. Энд дотор юм уу? Гэр зал ормор гэдэг юм. Линкийн надад юугаар өгөх вэ? Facebook-оор өгөх үү? Эсвэл 13 гэсэн кланы пэйж ууц руу хөө. Юунд дөрөв юм л. Энэ жүжигч алтууй гэсэн энэ хаяг руу бичээд линк нь явуулчихдаг уу над руу. За тэгээрэ бундаг баярлаа. Явуулна гэж итгэж байна. За сака эска гэдэг. Нэг яалчгүй үзээд энэ да. Яг линк нь явуулчаарэ. Баярлаа. Би сайхан хүлээж яа. Би нөө анх удаа YouTube холбоод хийсэн тэгсэн чинь олдгоо дэрх.
явуулсан болов? Сака явуулсан уу? Ирчих шиг байна та. Энэ чин санаа гэд мөн үү? За линк. Гэвь эсэс биш ээ ёо.